Сувагтаа идэвхтэй байдаг хөөрхөн үзэгчдэд зориулаад giveaway зарласан байгаа. Анимынхаа төгсгөл зараа оруулсан чинь багахан алдаа гаргачихжээ. Тиймээс дахиад сонсоод аваарай. Идэвхтэй үзэгчдийнхээ дундаас 3 азтан тодруулах гэж байна. Та нарын маань хийх ёстой даалгаврууд бол: нэгдүгээрт, сувагтаа subscribe дарсан байх, хоёрдугаарт, бичлэгтээ like дарах, гуравт, бичлэгээ өөр ямар нэгэн платформ руу share хийх. Хамгийн сүүлд нь эдгээр даалгавруудаа screenshot хийж админыхаа IG хаяг руу илгээгээрэй. Бас story гэх мэт өөр ямар нэгэн үйлдэл нэмж хийсэн бол бэлгэн дээр нь нэмээд бонус бэлэг нэмж өгнө. Шалгарсан 3 азтандаа админ нь Demon Slayer-ийн anime figure-ыг багтаасан 100 мянган төгрөгийн бэлгийн багцуудыг бэлдсэн байгаа. Азтангуудаа яг 2-7 хоногийн дараа буюу 4-р сарын 23-ны орой тодруулж IG хаягаар нь эргээд холбогдоно. Сувгаа дэмжиж урмын үг өгдөг үзэгчдэдээ маш их баярлалаа. Build me